Эрхэм үзэгчтэй хоёр амгалан айлтгын Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үеийн үзэл бол ярилцлагын шууд нэвтрүүлгээ эхэлж байна. Би цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийг хөтөлж явуулж байгаа энэ нэлээд хэдэн жилд төрийн бас байгууллага, ажил мэргэжил нэгтэй хүмүүсийн нэгдсэн, эвлэлдэн нэгдсэн холбоодуудын олон төлөөлөгчдөйг оруулж энэ талаар мэдээлэл үзэгчтэй өргөсөн. А өнөөдөр би бас нэгэн клуб буюу гэхдээ тэднэртэй мэргэжлийн хувьд нэгдсэн хүмүүс юм шиг мөртлөөсөө нэг онцлогтой байгуулгын хүмүүсийг урьсан юм аа. Энэ бол Монголын элчин сайдуудын клуб гэдэг нэртэй клубын гишүүд юм. Ингээ би ирсэн зочтой эхлээ танилцуулъя. Онц бүгд бүрэн эрхт элчин, Монголын элчин сайдуудын клубын ерөнхийлөгч. Яг одоо бол Австрали цух элчин сайдар томилогдчиход байгаа тийм ээ. Итальд цух элчин сайд томилогдчиход байгаа Жамбал Дорж. За дараагийн хүн бол онц бүгд бүрэн эрхт элчин сайд, Монголын элчин сайдуудын клубын дэд ерөнхийлөгч Удул. Онц бүгд бүрэн эрхт элчин сайд, Монголын дипломатын академийн гүйцэтгэх захирал Бихват. За ийм гурван эрхэм хүнийг урьхтаа бид нэр одоо энэ гурван хүн бол Монгол улсыг төлөөлж олон газар улс орнуудад ажилласан байх юм. Тэгэхээр энэ жил бол монголчууд бид нар чинь дэлхийн нийтийн анхаарлыг өөртөө татсан томоохон арга хэмжээг зохион байгуулах чинь энэ талар бас өөртөө хоорондоо янз бүрийн санал бодол яаж чинь зөрчилдөж янз бүрэл болж байна л да. Тэгэхээр яг элчин сайдуудын хувьд элчин сайдуудын клуб гэдэг энэ байгууллагад ажиллаж Монгол орны гадаад бодлогыг авч яваа энэ салбарт амьдралаа зориулж яваа та гурваас энэ талаарх асуултуудыг асуух гэсэн юм аа. Тэгэхээр энэ жил бол Монгол улсад дипломат алба үүсч хөгжсөний гэж хэлдэг. Монголын дипломат албаны гэж хэлдэг юм уу? 105 жил. Нүүбд элсний 55 жил. АСЭМ-ийн үйл явдал гэдэг онцгой үйл явдлууд болох нь. Тэгэхээр би нэг жоохон бусад төрлийн бас байгууллагуудаас Монголын элчин сайдуудын клубыг онцлох гэдэг учраас инэлтээ. Тэгэхээр ямар зорилгоор яагаад ийм нэртэй клуб байгуулах шаардлагатай гэж үзсэн юм бэ? Зорилгоос эхлээд ярих уу? За тэгье. За араминд. Тэгэхээр Монголын элчин сайдрын клуб гэдэг төрийн бас байгууллагыг одоо бидний эсэг элчин сайд нар 2013 оны 4 сард байгуулсан юм. Тэгэхээр ер нь бол элчин сайдрын клуб гэдэг ийм төрийн бас байгууллага энэ нь бол үндсэндээ бол одоо тийм мэргэжлийн хүмүүсийн одоо эвсэлд нэгдсэн ийм төрлийн бас байгууллага өөр улс орнууд бол одоо бас зөнгө байдаг юм байна лээ. Тий, тэгээд миний би 12 онд Австралд элчин сайдаар ажиллаад буцаж ирэхдээ дотроо бас нэг ер нь манайд бол нэг ийм клубыг ер нь байгуулах нь зүйтэй ч юм уу гэсэн ийм санаа өрлж ирээд одоо бас өөрсдийнхөө найз нөхд элчин сайд нартай ярилцаж. Тэгээд бидний хэдэн тав нөхөд одоо 13 оны ихэр үүсгэн байгуулсан ийм түүхтэй юм байна. Тэгэхээр яг манай элчин сайдрын клубын үндсэн зорилго гэх юм бол ерөөсөөл одоо Монгол улсынхаа гадаад бодлого үйл ажиллагааг одоо хэрэгжүүлэхэд одоо гадаад харилцааны төр захиргааны төв байгуулгад яаж тусдэм үзүүлж болох вэ? Ардын дипломатын аргаарж байдаг юм уу тийм ээ? За ер нь ямар боломж байх вэ? Өөрсдийнхөө мэдлэг, чадвар, тийм ээ, дуршилгыг олон ашиглаж одоо бас өөрсдийнхөө үндсэн ажлынхаа зэрэгцээ ингээд тусдамж үзүүлж болох юм а гэдэг санаагаар анх байгуулсан юм байна. За, ер нь бол бусад мэрэгжлийн төрөмс байгуулалттай төстэй л юм байна. А тэгтээ гадаад бодлого гэдэг маань бид нэр өнөөдөр гадаад бодлогын тухай их янз бүрээр л ярьж, янз бүрийн л үзэл бодол яваад байна л та. Тэгэхээр бид нэр та нартай ингээд би сая нэвтрүүлэх гэсэн бодож байгаа та. Монгол улс маань дэлхийд яаж харагдаж байгаа бол гадна талтай ямар ч үедэг бол гэдгийг та нараас илүү сайн мэд хүмүүс байхгүй байх. Одоо өөрөөр хэлэх юм бол ёо ингэчээсээ энэ ч бас эвгүй шүү гэдэг хүн нэг өөр юмсэг өмнөөс нь санаа зовох тийм юм байдаг шүү дээ тий. Энийг та бүхэн хөдөлж авч тэрийг бас өөрөөсөө хараа дүгнэж байгаа байх. Тэгэхээр Монгол улсын дипломат бодлого гээл ингээл гадаад бодлого энэ төр гээл их холын юм шиг ярьж байгаа боловч өнөөдөр бид нэр энэ тухай чухалчлан ярихын учир нь юунд байна гэж та бүхэн бодож байна. Их ерөнхий асуултаас эхэлж байна. Удалгаа эхлэхөө. За би дөрөв Монголын элчин сайдрын клуб гэдэг дээр нэг хоёр санаа нэмээд хэлчих болох уу? Монголын элчин сайдрын клуб гэдэг энэ байгуулгын гишүүд нь ямар улс байдгийм бэ гэдэг шалгуураа энэ.
би хэлүүлэх хүмүүст ойлгомжтой болох байх гэж бодож байна. Энд бол Монгол онцгойд бүрэн эрхт элчин сайд гэдэг албан тушаал, онцгойд бүрэн эрхт элчин сайд гэдэг цол хоёрыг ялгаж ойлгох хэрэгтэй. Онцгойд бүрэн эрхт элчин сайдаар ажиллаж байгаа хүмүүс бол дипломат цолгүй ч байж болно. Одоо бол тийм улсууд байгаа. Дипломат албанд олон жил зүтгэсэн одоо цогх одоо мэрэгжлийн нээжмсэн ийм улсууд бол гол төлөв олон жил зүтгэх явцтай бол дипломат цол хэрэг мэн шат шатаар нь одоо төшөө гэдэг цолоос эхлээл дэше явдаг юм л да. 6-7 зэрэгтэй цэргийн жанжингууд шиг. Тэгээд энэ клуб маань ерөнхийлөгчөөс одоо зарлиглан олгодог онцгойд бүрэн эрхт элчин, онцгойд бүрэн эрхт элчин сайд гэдэг цолтой хүмүүсийн одоо клуб биш. Монгол улсыг төлөөлж гадаад хилийн чандад элчин сайд гэдэг ажил хийж байсан хүмүүсийн нэг юмлэг. Өөрөөр хэлбэл гадаад яманд эргээд ажиллахгүйгээр одоо өөр улс төрийн болон бусад өөр албаарч байгаа хүмүүс ч мөн энэ манай элчин сайдны клубын гишүү байж болно. Элчин сайдаар л ажиллаж байсан. Ажиллаж байсан. Одоо ажиллаж байгаа. За энэ бол тодтгол байлаа. Тийм. Энэ бол ойлгоход дараа юу тодорхой гэсэн утгатай. За таны асуусан асуулт гэдэг дээр бол Монгол улс өнөөдөр Дэлхийн хамтын нийгэмлэгийн хүлэн зөвшөөрөгдсөн бас одоо Аздан зарим талаар үлгэр жишээ болж байгаач гэж яригддаг ийм улс орн болж. За энэ нэр хүнд байр суурь жин нөлөө маань Монгол улсын дэлхий дээр эзэлж байгаа байр суурь гэсэн үг. За үнийг бэхжүүлэх чиглэлд бол Монголын дипломатууд, Монголын төрийн Монгол төрийн гадаад бодлогыг хэрэгжүүлэхэд оролцдог бүх хүмүүс хүчин зүтгэж явдаг. Тэгэхээр бидний ерөнхий нэгдсэн зорилго бол Монгол төрийн гадаад бодлогыг залгамж чанартай, нэгдмэл байдалтай, тогтвортой ингэж явуулахад л одоо хувь нэмэр оруулах ийм зорилготой. Нөгөө талаар дипломатууд гэж ер нь юу хийдэг улс вэ? Ямар зорилгын төлөө одоо мэдлэг чадвар ур ухаанаа зарж авдаг улс вэ? Тэр үйл ажиллагааных нь явцад одоо жишээлх юм тэр мэдлэг чадвар ур ухааны үнэхээр одоо тийм юм байна да гэж олон нийт одоо тэр болгон мэддэггүй ил харагддаггүй ажил учраас олон түмэнд бас ойлгуулах. Дипломат ажил гэдэг ямыг ийм сайхан ажил байдаг юм байна. Ийм нарийн бөгөөд бас одоо золонтойч гэж хэлж болох хүнд хэцүү. Бас цагн тулаад ирэхэд одоо эр зориг хатуужил янз бүрийн юм шаардсан айхтар нарийн мэрэгжил байдаг юм байна гэдгийг олон түмэнд бас одоо ойлгуулах юмсан гэсэн ийм зорилго бол бас давхар байдаг юм байна. Их утга юм хөө. Миний асуултанд шууд хариулах уу? Үгүй яг хөө. Ер нь бол хүн одоо нэг Монгол улсын иргэн гэд боддё л доо. Гадаадд явах хэрэгэн эргээд өөрийгөө илүү сайн таних мэддэг нэг юм номтой. Нөгөөтэйгүр ерөөсө олон улсын харилцааг судлаад Монголыг эргээд харахад бол илүү сайн ойлгодог. Монгол. Тийм. Энэ систем дотор Монгол ямар байх ёстой юм бэ? Ямар бодлого явуулах ёстой юм бэ гэдгийг илүү сайн ойлгодог юм жамтай л та. Тэр утгаар гадаадд төр улсаа төлөөлөөд төлөөлөхдөө тодорхой хамт олон элчин сайдын яам юм уу, консулын төлөөлөгчийн газар юм уу тэрийг тэргүүлээд ажилласан хүмүүсийн хувьд хэм бол маш өөрмөц тодорхой төвшөнд хүрж очсон байдаг юм а гэж ингэж хэлэв. Тийм хүмүүсийн мэдлэг, туршлага, үзэл санаа, бодлыг дордороо биш
тодорхой хамтлагийн хүрээнд одоо ярилцаж хоорондоо солилцоо тэн дундаасаа нийтлэг юм гаргасны үндсэн дээр гадаад бодлогыг хэрэгжүүлэх дипломат үйл ажиллагаанд одоо дэмжлэг үзүүлэхэд ашиглана гэдэг бол өөр төвшингийн асуудал учраас клубыг байгуулсан юм аа гэж. Ингээд тэмдэглэж хэлэх нь зүйтэй юм ерөнхийдөө. Ер нь бол манай клубын үйл ажиллагаа их олон талтай, олон янзын хэлбэрээр явдаг. Ер нь цааш нь баяжуулаад байх юм бол маш одоо хэрэгтэй ийм нэг тодорхой сувг шижин болно гэж ингэж би харж байгаа. Сүүлийн одоо 2 жилийн туршлагаас харахад. Ер нь бол бидний гол зорилго бол ерөөсөө л энэ дипломат алба гэж юу юм? Элчин сайдын төвшөнд яаж ажилдаг байх ёстой юм? Энийг бид эргэж үйл ажиллагаандаа ашиглах юм ээ, ашиглуулж, хэрэглэх юм нь хэрэглүүлээ, санаа бодлоо нэмэрлээ, улам боловсронгүй болоход нь тус төхөн болё л гэсэн ийм л ганцхан зорилгод л одоо зангидагдж байгаа гэж ингэж хэлэх нь зүйтэй юм байна. Тэгэхээр би таны бүхний яриг сонсож байхдаа ямар айхтар яг ингээд цаасан дээр буулгах юм бол ямар нэгэн редакторлаж хянан тохиолдуулах шаардлагагүйгээр үг үсгээ тэр таслал юутай нь ярьж байгааг би яг мэдрээ сууж л да. Би бол хамаагүй ярьдаг хүн юм байна гэж бодож сууж байна. Тэгэхээр ингэж байгаа юм. Улс хоорондын харилцаа ялангуяа дипломат албанд бол ерөөсөн хүнд хүргэж ярих ганц арга бол ерөөсөн хоёрдмал санаа утга элдв одоо сул юмгүй ярих шууд ойлгох яг л тэр ойлголтоо өгөхөд анхаарах ёстой байдаг байхгүй юу. Тэргээрэн энгийн одоо хүмүүсийн хоорондын харилцаанаас ялгаатай юм аа. Би бол ингэж их яриад байдаг юм л да. Ямар ч мэрэгжил бол өөрийн хилтэй байдаг юм аа гэж. Тийм ээ. Тэр мэрэгжлийнхаа онцлогийг тусгасан мэрэгжлийнхаа ойлголт агуулгыг хамгийн зөв илэрхийлсэн өөрийн гэсэн ойлголтын аппараттай байдаг байхгүй юу. Тийм учраас манайхныг бол ерөнхийдөө манай монголчууд юу гэдэг вэ гэхээр нэг л нэг тийм модон хэлээр ядуухан ярих юмаа гэдээ ингэж хэлэхэд байдаг байхгүй юу. Нөгөө нэг уран сайхан одоо угуул чимгэн одоо багтай тийм ээ. Нөгөө гадныхантай ярихд чинь бол тий зүгээр энгийн төвшөнд ярих нэг өөр албан яриа гэдэг маань шууд ойлгох тийм ээ. Одоо яг улс үндэснийхээ онцлог, хэл соёлынхаа онцлогоос болоод ойлголтууд чинь заримдаа ихэнх тохиолдолд зөрөхгүй байдаг байхгүй юу. А олон улсын хэмжээнд дипломатын одоо энэ төвшөнд болохоор ерөнхийдөө жигдэрсэн ийм тодорхой төвшөнд байдаг учраас тэр мэрэгжлийн хэлийг одоо бид нар бол яг ч яраггүй эзэмших ёстой гэж ингэж үздэг. Тийм мэрэгжлийн хэл. Яг мэрэгжил гэдэгтэй л холбогдуулаад миний дараагийн асуулт гарч ирээд байна л да. Тэгвэл би тэрийг жоохон хойшлуулад та бүхэнтэй уулзаад нэвтрүүлэгтээ урья гэж ярьж хахад бол за энэ бол ер нь энэ дипломат албаны тухай энэ албан зүтгэж байгаа хүмүүсийн тухай ярина гэдэг бол энэ алтан аргамжийн тухай яриа байх юм а гэж та бүхэн хэлсэн. Тэгэд би энийг бүр яг үзэгчтэй яагаад алтан аргамж гэж хэлж байгаа юм бэ гэдэг тайлбарыг та бүхнээ сонсомоор байна. Алтан аргамж гэдэг бол түүх судар эсэлж үзэх юм бол Чингис багт маань элчин харилцаа бол бас төрийн алтан аргамж юм а гэж айлдсан гэж ингэж одоо үздэг. Алтан гэдэг бол ерөөсөө монголчууд хувиршгүй бас их өндөр үнцэнтэй тийм ээ чухаг өөрчлөгддөггүй гэж гэдэг юм уу? Ийм зүйлийг алтан гэдэг одоо үгээр тодорхойлж хэлж ирсэн бас тийм уламжлалтай байна. Тийм ээ, алтан ураг, алтан айм, алтан дэлхий, алтан хуудас, түүхийн алтан хуудас гэдэл шин сайхан юм гарч ирэхэд чи бид бас ярьдаг шүү дээ. Ингээд тодорхойлоод ирэхтэй зэрэгэл алтан гэдэг үг бол зүгээр тэр одоо үнцэнтэй өндөр үнцэнтэй эзэж хойлдгоо одоо металтай холбоогүй юм тийм ээ. Тэгээд аргамж гэдэг үг бол үнцэндээ тогтвортой харилцаа ерөнхийдөө тэр харилцааг барьж байгаа төв рүү одоо тэмүүлсэн юм уу эсвэл тэр төвтэй байнгын холбоотой байх учир шалтгааныг агуулсан одоо ийм ойлголт гэж би ойлгож байгаа. Түүнээс бол манай Монгол ард Монголын одоо ард түмний амьдралд
хамгийн их гүн гүнзгий шингэсэн хамгийн одоо бараг бишир чүтэж байдаг морьч гэдэг юм уу тийм ойлголттой нэг төдийлөн холбоотой биш байж магадгүй. Аа. Тийм. Арга ухаан. Арга ухаан, ур чадвар гэсэн утга төлхүү энэ үгэн дотор байгаа байх гэж би. Хувьдаа бол арга гэдгээс. Тийм. Давхар давхар утга болгодог. Тийм. Аргамж гэдэг нь бол шууд нэг ойлголт. Тэр бол одоо шилжсэн утгаараа мөн арга ухаан, ур чадвар байх гэдэг. Тогтвортой ийм нэг харилцааны шижим үзүүр одоо учиг гэсэн ийм юунаас бол одоо тэр алтан аргамж гэдэг одоо маш сайхан ойлголт. Аргагүй гайхамшигтай нэр томьёо гэж би бол боддог байхгүй. Монгол хэлний их гоёд тийм тайлбарлаж маш сайхан ойлголт. Нэр томьёоны хувьд бол энэ их дээрээс одоо боломжилж авсан ийм нэр томьёо. Зөвхөн яг өнөөдрийн одоо байдлаас өнцгөөс хараад ойлгох юм бол одоо манай залуучууд гэсэн юу гэж ойлгож болох вэ гэхээр ерөөсөн энэ улс орны гадаад харилцааны залгам чанар гэдэг л ерөөсөө ийм дасралтгүй аргамжи ашигла ийм явах ёстой. Одоо үе үеийнхэн одоо залгам чанарыг хадгалж ингэж уламжлаа хадгалж явах ёстой гэдэг үүднээс бас залгам чанар гэдэг үгээр бас ойлгож болох юм байна орчин үед бол гэж би бас дотроо боддtiin. Одоо залуучуудад тандаад тэр залгам чанар гэд ирэхээр өнөөдөр бид нэр яг уу энэ ярианы ритм гэдэг юм уу хэмнэлийг би нэг жоохон өөр юм руу оруулах гэж тань л да шүүмжлэлтэй юм руу оруулах гэж байна. Та бүхний тогт туун ингэж маш зөв сонгосон үг өгүүлбэрээр бүх юмыг тайлбархаас гадна дипломат албаны маань одоо боловсон хүчин гинүү хүний нөөц гинүү энэний хим хэмнэл энэний тэр залгамж чанар чухамдаа одоо та бүхний энэ ам амьдралаа зориулж зүтгэж яваа энэ юмний чинь юм хаа нэгтэй газар алдагдчихад байгаа тухай бид нөөдөр ярьсаар л байх юм. Тэр та бүхний байгуулсан клуб инлүүч зарим талаараа чиглэж байгаа. Энэ үнэн тийм ээ. Та бүхэн тэдэнд хүлэн зөвшөөрөх үү? Одоо өнөөдөр элчин сайдууд яа томилогдож байгааг бид нар ярьж л байна шүү дээ. Харж л байна. Энэ бол аль нэг нам тухайн үеэр ирэх вэржсэн хүмүүсийн тухай яриа биш юм. Яагаад ч юм энэ алтан аргамж гэдгийг алтан аргамж нь яваа гэж хэлж болох уу? Алтан аргамж нь болж яваа энэ хүмүүсийн Монголлоо төлөөлж дэлхийд явж байгаа энэ хүмүүсийн нэг томилгоо процесс үйл явц нь нэг л буруу явчудаа л гэж би их л олон ярилцлага дээр би асууж ирсэн да. Энэ дээр л та бүхнээс үзэл бодлыг эхлээд нэг сонирхох юм. Тий, тэгэхээр ерөөсөө дипломат алба гэдэг маань өнөөдөр л төрийн тусгай алба тийм ээ. Тэгэхээр бол ерөөсөө ялангуяа одоо Монгол улсаа төлөөлж хилийн чандад элчин сайдаар байна уу? Одоо дипломатаар ажиллаж байгаа хүмүүс ернүүл ярьж яриа хэлцэл явуулахтаа бол одоо ерөөсөө алдаж унах зүйл гэж байх ёсгүй тийм ээ. Тэр гарч байгаа үг болгоны чард улс орны эрх ашиг тийм ээ. Тусгаар тогтнолын асуудал ч одоо явж байна тийм ээ. Алдвал том алдаа байна. Алдвал том алдаа гарна тийм ээ. Тэгэхээр тэр чинь тийм учраас бол ерөөсөө боловсон хүчин гэдэг чинь бол эндээс л эхлэх ёстой тийм ээ. Тэгэхээр бол ерөөсөө энэ Монгол улсын дипломат алба бол одоо яг хуу тийм гадаад харилцааны алба тийм том биш. Гэхдээ бол манай улсын одоо хүн амтайгаа харьцуулах юм бол бас яг хуу боломжийн. Боломжийн гэж үзэхээр үү? Боломжийн гэж үзэхээр тий. Тэр нь бол одоо манай засгийн газрын яамдуудын дундаа бол хүний хаан тоогоор бол бас нэлен дээгүрт орно тийм ээ. Ер нь нэг хоёр тал орж байгаа бах. А тэгэхдээ бол манай дээд одоо төр засгийн удирдлага маань ер нь дээрээсээ л ер нь Монгол улсад энэ орчин үеийн дипломат алба гэдгийг үүсгэтэл боловсон хүчний бодлогыг тийм ээ боловсон хүчнээ бэлтгэхдээ бас актер чамбаа анхаарч байсан юм байлээ. Тэгээд ер нь тэгээд ирсэн түүх бол тийм байгаа гэхдээ ирсэн түүх тэгээд тэрийг бол одоо манай энэ үе үеийн одоо дундаг ахмад дипломатууд элчин сайд нарын бол одоо түүхүүл харуулж байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр өнөөдөр бид нар ерөнхийдөө ингээд гадаад харилцаа гэдэг чинь өргөжөөд тийм ээ. Ер нь олон чиглэл рүү ороод ирэнгүүт ерөөсөө манай залуучуудын дунд ч их юм уу? За ер нь бас энэ төр засгийн зүгээс ч их юм уу? Ер нь бас энэ бол ер нь харьцангуй тийм амархан энэ дуртай хүн хашаад явчих ийм ажиллаа. Ерөөсөө нэг л байтг л төрийн алба гэсэн ийм хандбал бас байна л да. Яг хоо энэ байдаг төрийн албаас бүр их гоё ч юм шиг, бүр их жаргалтай ч юм шиг залуучууд хараад байна шүү дээ.
Тий, тэрийг л илүү тэгж хараад байгаа. За тэгэхдээ бол яг нарийн дээр юм бол яг манай дипломат алуу гэдэг чинь бол ерөөсөө батлан хамгаалах зэргийн албатай дүндээ ажиллах шүү дээ тэр энэ сайн аа. Тэгээд одоо тэгээ яах вэ? Болоод байгаа үйл явцыг яасан дээрөө. Саяхан бид нар өчигдөр манай телевизээр гарлаа л да залуучууд мэрэглээ сонгох тухай яаж хаад нэг багш хүртэл тэр дотор тэгэл ярьчихж байгаа хгүй. Энэ залуучуудын сонирх мэрэгжил дотор сэтгүүлч хизээч байсаар л болно. Олон улсын харилцаа байсаар л болно гэж хэлчихэж байгаа байхгүй. Тийм тэгэхээр бид тэгэхээр энэ юу та бол асуулт тавихтаа одоо томилгоо тухай эхлээд нэлээд тагсан. Тэгсэн шүү дээ. Тод одоо томьёолж хэлэх шиг боллоо. Тэгэхээр би бол ингэж бодоод байгаа. Ер нь энэ гадаад харилцааны алба ялангуяа дипломат алба гадаад харилцааны албад гэдгээс би дипломат алб гэдгийг бас жаахан өөрөөр хэлээд байж тээ. Энд бас жаахан учир бий. Энэ албанд томилхоос өмнө эхлээд сонгох хэрэгтэй юм. Шилж сонгож авах хэрэгтэй. Тэм ү? Шилж сонгож аваад сургаж боловсруулаад дадлагж явуулаад уруу ухаан суулгаад тийм ээ ур чадвартай мэдлэгтэй үнэхээр одоо Монгол улсын гадаад харилцаа дипломат албанд одоо нүүр улахгүй зүтгэж чадах ийм чадвар өгөх хүмүүсийг томилж явуулах хэрэгтэй. За. За энэ бол томилхтоо бас учир ялгаа бий л дээ. Бага тушаалын хүмүүсийг одоо томилход одоо ямар зарчим баримтлах вэ? Аа бүр элчин сайдыг томилход ямар зарчим баримтлах вэ? Энд төргээд элчин сайдыг томилход бол бас заавал одоо юу гэдэг бүгдээр 100% дипломатууд байх ёстой гэсэн зарчим үйлчлэхгүй байж болно. Тодорхой хэмжээгээр одоо төрийн ажил бол нухлагдсан туршлагатай ямар ч үед бол Монгол улсын тусгаар тогтнол ямар ч асуудал гарлаа гэсэн тэрийг бол бүрэн аваад явах ийм чадвар өгөх ийм хүмүүсийг элчин сайдаар томлоход бол ялангуяа жишээлх юм бол томоохон гүрнүүдэд бол магадгүй оновчтой ч байж болох. Тийм ээ дэлхийн томоохон гүрнүүдэд. Томоохон гүрнүүд ч бас ийм их хэмжээний зангарагтай тулхтай ийм хүн томлогдож ирэх болов уу гэж хардаг байж болох. Би тэгж бас боддог. А ер нь боловсон хүчин дээр бол бидний дунд нэг юу гэдэг юм да яриа байд юм л да. Ер нь энэ дипломат ажил гэдэг дээр мэрэгшүүлэх ёстой юм уу? Универсалны хаанч альч дэлхийн альч өнцөгт хэрэгжилж болох, ажилуулж болох чадвар бүрдүүлсэн хөрвөх чадвартай хүн болох хэрэгтэй юм уу гэж. Мэргэших гэдэг нь бол дипломат ажлынхан одоо ур ухааныг бүрэн дүүрэн эзэмшихээс гадна хэлийн эзэмшсэн, орны судалсан, тийм ээ. Магадгүй түүх, утга зохиол, тэр одоо тэдний урлаг, соёл бүхэл юм нь бол нэгдэгэнгүй сайн эзэмшсэн ийм хүн байх юм бол яг тухайлсан орондоо бол маш оновчтой сайн ажиллаж чадна. Тийм үү? Гэтэл дипломат болгоныг тэгж нарийн мэрэгшүүлээд нөгөө хүнийг одоо тий. Сурна гэдэг бол насан туршдаа сурна гэдэг шиг нэг орныг судлаад л одоо гүнзгэрүүлэл ягаад байхад хэдэн жил ирэхтэй байдгийн бол тоо. Тэр хүний ганцхан тэр бол сурал томлоод байвал оновчтой байдгийн болов уу юм болов? Гэт ингээд аваад үзэх юм бол өөр өнцгөөс харах шаардлага гарч болох юм байна. За зүгээр одоо сонгон шалгаруулалт дипломат болсон хүчнийг бэлтгэх боловсруулах энэ тухай дээр бол манай одоо Бихот сайд бол бүр одоо яс махан дээр тодорхой зүйлүүдийг мэдэрч байгаа учраас би Бихот сайд академийн гэдэг шүү дээ тийм ээ. Тодорхой юм ярих байх гэж байна. Үзтгэсэн харилцаатай. Тийм. Тодорхой ч гэх юм уу зүгээр яг юм ярьяг гэвэл би нэг юм ярьмаар байна. За. Ер нь бол дипломат алба гадаад яамны системийн хэмжээнд энэ боловсон хүчин гэдэг асуудалд тавих анхаарал 50-аас 90-д он хүртэл болов их хүчтэй, маш одоо цэгцтэй, бүр одоо удаан хугацаанд ингээд чиглэлсэн ийм бодлого байсан гэж би хардаг. Ягаад гэвэл гадаад харилцаа өснө нэмэгдэх тэр алхам бүрийг дагаж боловсон хүчнээ бэлдэж
өрчилж магадгүй бэлдэж авдаг байсан гэж ингэж хэлбэр байна. Яг хөө ихэнх нь бол тэр үеийн олон улсын харилцааны дээд сургууль Москвагийн олон улсын харилцааны дээд сургууль. Жаахан давтан сургалтын нь бол дипломатын академид гол нь сургаад бэлдээд давтан сургаад авдаг байсан. Социалист тэр үеийн нөгөө социалист ахトゥ гэд нэрлэгдсэн орнуудад тэр чиглэлээр нь бас мэрэгжүүлээд авдаг байсан. Ингээд одоо болвол цаг үе манай гадаад харилцаа хүрээгэн асар тэлчхээд агуулгын хувьд ч гэсэн хэлбэрийн хувьд ч гэсэн цоо шинээр энэ боловсон хүчний асуудалд хандахгүй болохгүй юм цаг болчиход байна гэдгийг л би яриад байдаг юм л да. За нэг талаас механик өөрчлөлтүүд их гарсан. Одоо 90-ад оноос хойш бол манайхан яг өөрсөндөө хэрэгтэй боловсон хүчнээ бэлтгэж байсан тэр юу практик бол тасарсан шүү дээ. Тийм учраас энэ зах зээл дээр юу гарч ирж байна вэ? Тэднээс нөхөж авдаг юм юм руу шилжсэн. Тэгэхээр энэ хоёр чинь чанарын өөр хоёр одоо өнцөг байна да. Нэгдүгээр тэр. Хоёрдугаарт ерөнхийдөө гадаад харилцааны хүрээ агуулга өөрчлөгдсөнтэй холбогдоод дипломат ажилтанд тавих шаардлага өөрөө шал өөр төвшөнд очсон байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл нэг бэлдээ давсан хүн өөрийнхөө санаачлагаар ингээд яваа дахиад байх биш. Яг олон улсын харилцаа, манай гадаад харилцаа юу шаардаад байна вэ гэдгийг дагаж бүр тэрнээс хоцрохгүй параллельно зэрэгцээ явж улсуудаан дахин дахин давтан сургаж мэрэгшүүл бүр нарийнаар ингэж их ийм шаардлага бий болчиход байгаа юм л та. Энэ үн дээр алдагдчихад байгаа. Тэгвэл таны удирдах чага дипломатын актив чинь чухамдаа энийг л хийх ёстой юм шүү. Хийж ирсэн юм шүү. Энийг одоо бид бол яг уу сүүлийн 10 хэдэн жилийн турш дэрэгдээ нэг ийм сургалт судалгааны нэгжтэй болый, төвтэй болый гэж олон жил одоо ажиллаад одоо хүртэл тэрийгэ дийлээгүй явж байна гэдгийг би хэлэх хэрэгтэй юм байна. Дийлээгүй гэдэг нь юу гэсэн үг? Нэг талаас нөгөө талаас би нэг хэлэх юм юу вэ гэхлээр байна шүү дээ. Нөгөө нэг залуу дунд ахмад үеийн зөв хослол харьцаа алдагдсан. Одоо дунд төвшөнд болвол тийм ээ дунд төвшөнд дундаж насны дипломат ажилтнуудын тоо их дутмаг болчихсон байж байгаа юм. Одоо ингээд нийт состав бүрэлдэхүүнээ хараад үзэхэд бол ихэнх нь одоо ихэнх нэг 50-с дээш хувь нь шүү дээ. Ерөнхийдөө залуучууд гэдэг юм юм руу орчихсон байж байна. Гэтэл дипломат албанд чинь он жилийн тийм ээ он жил дамсан мэдлэг туршлага хамгийн түрүүнд хэрэгтэй байдаг. Тэгээ яагаад ингээд ингэсэн гэж бодож байгаа? Одоо л чухамдаа тэр нэг яг уу одоо 90-ад онуудад бол манайд бэлтгэгдэж ирсэн нэг хэсэг залуучууд бол хөндлөн тийшээ гараа явцсан л доо. Бизнес хувиа хөдөлтөд төрийн алба дипломат алба их ядуу бай амьдрах одоо боловсон тэр нөгөө нийгмийн шилжилтийн үед нөгөө боловсон хүчний одоо тэгвэл алдагдсан байхгүй юу? Одоо тэгвэл одоо эн чинь баг сургууль болгонд олон улсын харилцааны мэрэгчлэлтэн бий гэж хэлбэл бакалаврын төвшөнд бэлтгэгдэж байгаа улсууд бол манай зөндөө олон болчихжээ. Тэр болгон дипломат албанд орох тийм хэмжээнд бэлтгэгдэж чадахгүй байгаа байхгүй юу? Юу ойлгох ёстой юм бэ гэхэлэр олон улсын харилцаа дипломат алба гэдэг бол өөрөө маш тодорхой нарийн мэрэгжил мэрэгшлиг одоо шаардна. Тэгэхээр одоо ийм нарийн юмнуудыг та бүхэн одоо боловсон хүчин бэлдэж штэ та нарын залгам чалаг бэлдэж байгаа энэ хувийн болоо төвсгэлийн дээд сургуулиуд ер нь хандаж дипломатын акцийн байгуулах гэд хүчрэхгүй гэд арай л хүчрээгүй явж ийн гэд хэлчихсэн шүү дээ. Сүүлийн 2 жил байгуулад ажилласан л да. Тэгээд одоо өнгөрсөн оны эцсээр баахан агентлаг янз бүрийн юмнуудыг холч хутгаж яг нь нэгтгэж цомгтглоо шүү дээ. Тэгээд тэрний одоо улмаас бол үйл ажиллагаагаа бол үндсэндээ зогсоочход байгаа л да. Цагийн сайхныг хүлээж байл гисэн. Тэгээд байж байгаа. За тэгэхээр тэгэхээр ингэж байгаа. Олон улсын харилцааны мэрэгжлэр бакалаврын төвшөнд сургалт хаяагүй байха. Гадаадд ч зөндөө явж байна, дотоодд ч зөндөө явж байна. Бакалаврын төвшний сургалт бол үндсэндээ 90-ад оны эхнээс л манайд эхэлсэн шүү дээ. Үндсэндээ одоо 20 гаруй жил болж байна.
олон улсын харилцааны сургууль гэхэд л одоо ингээд 20 жил байна уу 25 жилийнхаа хойг тэмдэглэнэ гэж ингээд байж байгаа. Тэгэхдээ сургууль боловсролын тий салбар бол 1-2 жилээр хэмжигддэггүй байхгүй юу? Чин он удаан жилийн туршлага мэдлэг хуримтлагдж өөрөө шал өөр бие даасан энэ 1-2-5-10 хүнээсээ шалтгаалдаггүй юм бодит бие мэдлэг болж ийж тэр чин боловсролын олгодог ихтэй сургуулийн одоо ийм хэмжээнд очдог байхгүй юу? За ерөнхийдөө бол тийм учраас болоогүй байгаа. Болоогүй байна. Сэтгэл дундуур байна гэдгийг ойлгочихлоо. Тэгээд ингэж байгаа юм. Ер нь бол яг ингээд сургууль төгсөөд гараад ирчихсэн хэлмэл одоо маш сайтай, авиастай, сэргэлэн юмаа эзэмшсэн хүмүүс гарч ирлээ ч гэлээ гэсэн бид чинь ажилд мэрэгшүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээд тодорхой практик дээр нь сургах хэрэгтэй. Энэ үн дээр жахан удаад байгаа тал бий. Тэгээд өнөөдөр чинь Дэлхий ба Монгол гэдээ авах юм бол нэрээ түрүүн бэх хотгоо хэлснээр нэг явж исэн нэг зам чинь ингээ бүр баримжаалж яхаа аргагүй өргөн олон салбарт шилжчихлээ л дээ. Тэр хэрээр өнөөдөр биднэрийн гадаад харилцаагаа ойлгож, ер нь бодлогоо ойлгож байгаа биднэрийн гол энэ ч нөгөө төрөл хийх юм л да. Зүр жирийн хүмүүсийн ойлгож байгаа ойлголт төртл их өөр болчиход байна л да. Одоо би тэр АСЭМ руу та бүхний саналыг бодгосэй. АСЭМ-ийн талар бас хоёр хуваагдчихлаа. Одоо ингээл зүгээр эдийн засаг унтсан байхад энэ энүүгээр одоо яадаг байна маа гээл нэг хэсэг нь ярих юм. Нэг нь үгүй эн чи яадаг юм тэгэл хийдгэл ёстой ажил штэ эн чи Монгол дэлхийд Монголоо гаргах гэж штэ гээл инки. Яг мэрэгжлийн дипломат та бүхэн юу гэж бодож байна? Тий, тэгэхээр яг энэ АСЭМ-ийг үл яг Монгол улс бол одоо энэ 2016 онд АСЭМ-ийн дэх хэмжээний улс төрийн зохион байгуулах наа гэдэг энэ эрхийг үл өнгөрсөн онд бол хүлээж авсан. Тэгэхээр тийм ээ. Зүгээр яг уу тэр үед л одоо бас дэлхийн эдийн засаг ямар байх вэ тийм ээ? Монгол улсын эдийн засаг ямар байх вэ гэдгийг л мэдээж тэр улс төрийн томоо чөлөөлтөд арга хэмжээг хүлээж авахыхаа өмнө л мэдээж бас нарийн сан тооцч үзээгүй байсан тал байгаа баг. Гэхдээ бол ер нь л яг уу Монгол улс бол энэ хэмжээний одоо том олон улсын том арга хэмжээг бол Монголдоо зохион байгуулах хэмжээний орн бол болж чадчихвэна гэдгийг л одоо бас ер нь бол үнэлэх нь үнэлсэн. Гэхдээ яагаад гэвэл одоо манайхаас 4 жилийн өмнө гэх юм одоо шинэ Лаос АСЭМ-ийн дэх хэмжээний уулзалтыг бол одоо 20-д зохион байгуулсан. За Лаос бол одоо хөгжлөөрөө гэх юм бол эдийн засгийнхаа төвчнөрөө ч гэсэн бол манайхаас бол дэд давгар байгаа. Гэхдээ юм бол бас л яг хуу амжилттай зохион байгуулсан. За гэхдээ бол яг энэ дээр эдийн засгийн талаасаа бид нар бүх юмыг бас хараад авах юм бол энэ бас одоо хоёр талтай. Ерөөсөө энэ гадаад харилцаа гэдэг маань бол ерөөсөө олон талаас нь л бас харьцуулж байж л одоо шийдвэрийг гаргах ёстой юм ажил л да. Тэгэхээр бол одоо энэ хүмүүсийн яриад байгаа ерөөсөө бид нар одоо баахан хөрөнгө зараал одоо тэгээ яг дараа нь Монголын ард түмэнд юу унах юм бэ? Үлдэх юм уу? Ер нь мөнгө орж ирж байгаа мó гэсэн юм асуулт одоо манай ер нь ихэнх одоо тийм ээ ард түмэн бол асуудаг шүү дээ. Тэгэхээр бол зөвхөн яг нарийн дээрээ зөвхөн энэгээр бид нар бас өнөөдөр хэмжигдүүл бас хэмжигдүүл бас буруул та тийм ээ. Тийм учраас энэ бол Монгол улсын нэр хүнд дэлхийн давцанд гарч ирнэ гэдэг талаас нь бол энэ бол өндөр ачаал бүгдэлтэй. Тийм учраас бол бид нар одоо нэгэн давсан сайн зохион байгуулах ёстой тийм ээ. Дайчлах ёстой өөрсдөө. А гэхдээ тэрийг л одоо өнөөдөр ямар боломж чадвах байна тэр хэмжээнд бид нар дээд зэргийн менежмент хийгээл үржил гарах хэвээр. Тий. Миний хувьд бол ерөөсөө одоо нэгэн тэдний ийм зорилго тавьсан энэ үргийн хүлээс учраас бол хийх ёстой. Ямар боломж байна? Боломж байгаа ч та бол уг нь хавж байгаа юм уу? Тий, тийм учраас бол ерөөсөө одоо дипломатуудын хувьд гэдэг юм уу гадаад харилцааны энэ чиглэлээр одоо элчин сайдын алга болчихсон хүмүүс ихдээ манайд одоо төтгөртэй гарцсан нэлен байна. Бид нар эднийг бас дайчилж л байна л да. Тийм гэхдээ бол одоо тэдний чинь тэр дуршлаг тийм ээ. Янз бүрийн том арга хэмжээ гадаадад орж ирсэн дуршлаг нь байна. Энд бас за яг АСЭМ-ийн тэгээ хэмжээний уулзалтад үсэхгүй ч гэсэн бас арай баг баг хэмжээний арга хэмжээнүүдийг бол одоо зохион байгуулалт бичлэн оролцож ирсэн хүмүүсийн дуршлагыг бол
одоо сайн ашиглах хэрэгтэй юм байна. Энэ бол төрийн бас байгуулгынхаа хувьд бол оролцох хувь нэмрээ хандхаа ярьж байгаа. Тэр хүмүүс бол одоо ерөөсөн тийм ээ. Тэндээс бол цалин мөнгө харахгүйгээр бол одоо сэтгэлээсэн. Одоо бидний үүрэг гэсэн байдлаас бол хандх юм хандлага бол ер нь бол манай элчин сайдрын клубын хувьд бол байна л та тийм ээ. За ерөнхийдөө ер нь бол юу л да эн чинь тэг Монгол улс гээд бид чинь олон улсын хамтын нийгмийн нэг гишүүн шүү дээ. Тэгэхээр ямар хэмжээний гишүүн бэ гэдгийг харуулах нэг бололцоол гэж ингэж үзэх ёстой юм байна. Мөрөөр хэлбэл олон улсын хурал чуулган одоо зохиох тэгтээ ийм хэмжээний юмыг бол өөртөө аваад хийчих одоо чадвартай хариуцлагатай нэг гишүүн байна гэдгийг үзүүлэх нэг ийм одоо тохиолдлоо гэж ингэж нэгдүгээрт харж байгаа юм би. А нөгөөтөгөр тий өнөө маргашин тийм ээ имидит гэж ярддаг ашгийн тухайн асуудал би тий а алсуран удаан хугацаанд орж ирэх ашигаа гэж бас би. Тэр бүхтийг тооцоолоод одоо хараад энэ хурлыг одоо авъя. Энэ арга хэмжээг бид зохион байгуулъя гэж ингэсэн хэрэгээ гэж би харж байгаа юм л да. За ер нь бол энэ бэлтгэл ажил бэлтгэж байгаа байдлыг ажиглах юм бол аль болохоор дарамт багтай алдагдал багтай зохион байгуулъя гэсэн энэ тал руу л бүгд эрэ анхаарч байгаа гэдгийг ер нь хэлмээр байна. Тийм. Аль болохоор. Олон нийтийн дунд бол асемтай холбоод хэлвэл олон нийтийн дунд энэ амьдрал хэцүү, улсын эдийн засаг одоо хүндрэлтэй ийм байгаа үед одоо бид ер нь ийм айхтар одоо том юм ард гарна гэж одоо зүтгэж чардах одоо хэцүү байна гэж ингэж өгүүлж дуулж яддаг улсууд бас байдаг бол та. За тэрийг бол бас буруудах шаарга байхгүй. Яг одоо өөрийнх нь амьдрал ямар байна вэ? Тэрнтэйг тэр одоо болох гээд байгаа том үйл явдлуудыг харьцуулаад харахтай зэрэг ер нь өөрийнхөө эргэн тойронд сэтгэх юм бол тэгж л амдал санал гарахыг бол үүсгэхгүй. Гэхдээ саяын манай хоёр элчин сайдын хэлсэн шиг том зорилгын төлөө Монгол улсын нэр, жин, нөлөө өсөн нэмэгдэхийн төлөө а түүнээс гадна Монгол улс гэдэг бол одоо ямар төвшөнд хүрсэн байгаа вэ? Хүмүүс нь жишээлбэл дипломатууд нь ямар урд чадвартай юу хийчих чадах ийм бэлтгэлтэй ийм хүмүүс байдгийм бэ гэдгийг харуулах бас нэг боломж тийм үү? Ингэснээрээ? Тий, ингэснээрээ энэ нь цааталтаа Монгол улс бол одоо ийм болцсон байна. Монголын одоо нийслэл хот бол ийм болцсон юм байна. Монголын одоо эдийн засаг бол одоо хэдийгээр хүндрэлтэй байгаа цаашдын хэтийн төлөв боломж баялаг энтрийг ингээ эргээ харах юм бол энэ чинь цоошин нүдээр харах ёстой, нээж харах ёстой ийм том юм байгаа юм байна гэдгийг дэлхийн 50 хэдэн орны төр засгийн тэргүүнүүд хурж ирээд өөрийн нүдээр нөө монголчуудын ярдгаар нүдүний чих худалч гэдэг шиг өөрийн нүдээр хараад өөрөө сэтгэгдэл төрөөд буцна гэдэг бол би том капитал гэж бодож байгаа. Энийний цааталт дараагийн асуудлыг шийдэхэд асемтай асемгүйгээр тэр үлдсэн тэр сэтгэгдэл тэр үлдсэн дүгнэлт тэр хүний одоо хандлага тэр улсын хандлага болвол эргээд манайд эргээр тосох ёстой. Ийм л яхан алсуураа харах юм бол их том л ажил бүтэлтэй идгэж би хөвдөө бодоод байгаа юм л да. Бид чинь нөгөө өрсөлдөх чадвар гэж их мундаг ярьдаг шүү дээ. Уу ерөөсөн манай Монгол улсын өрсөлдөх чадварын асуудал дэлхий дээр олон улсын давтсан дээр. А олон улсын харилцаа гэдэг нь ерөөсөн улс үндэстнүүд хоорондоо өрсөлдөж байгаа тэр л одоо явц юм байна. Тийм учраас бид бас нэг тодорхой хэмжээгээр өрсөлдөх чадвартай байна шүү гэдгийг харуулж одоо ийм арга хэмжээ юм а гэж харах хэрэгтэй. За энэ бол дэлхийн энэ бол зөвхөн манай дипломатуудын гадаад харилцааныхны асуудал биш ээ. Энэ манай бүх ард түмний одоо нийтийн үйлс байх ёстой юм а гэж би тэгж хэлмээр байна. За энэ талар бодож байгаа санал бодлуудын талар нийтдээ багслаад ингэчлээ. Одоо би маш чухал юм шиг мөртлөөсөө та нарын хувьд бас нэг тийм юу гэмдэ. Та нарын хувьд бол бас нэг хэд нэгэн хойгур тоолох асуудал гэж магадгүй. Би энэ гадаад харилцаа гэж ингэхээр одоо өөрөө сурвалжлагаар ийш тийшээ их явж байна. Сони юмнууд олж хараад тах юм. Дүүргийн гадаад харилцааны алба, баахан хүмүүсээ дагуулад
тэр сургу бүр гадаад улсад аялцсан яваал тэгэл нэг зарим нэг газар та уулзал ингээл явах юм. Сум мөн ч одоо бас нөгөө хил ойролцоо залгаа байдаг руугаа гараал явчих юм. Нийслэлийн гадаад яамдуудын гадаад харилцаа ар араасаа манай өндөр тэр үе гурван өндөрл гэж яриад байдаг шээ. За энэ томчууд маань хүртэл бие биенийхээ араас нэг улстайр ингээл очиж байгаа. Энд чинь нэг ингээд нэг бацаад энэ лүү ингэсэн. Энэ улстай бол тэр аймгийн тэр айхтар дотны харилцаатай. Эдийн засгийн талаараа ч хамтарсан. Одоо ингэвэл яасан бодлогын барьдаг байхгүй юм шиг заримдаа санагдаж байгаа байхгүй надад. Энэ талар та нар юу гэж хэлэх вэ? Тийм. Тэгэхээр ер нь бол ингэж явж ирсэн. Тийм ээ. Тэгэхээр энийг үл ер нь бол одоо тэр засаг ялангуяа одоо гадаад харилцааны салбарын өдөртлөг бол энийг үл одоо ойлгоод одоо ямар арга хэмжээ авах вэ? Үнийг яаж одоо тийм ээ өөрчилж болох вэ? Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө энэ гадаад бодлогыг нэг цонхны болгоё гэдэг. Ийм бол одоо бодлогыг бол ялангуяа одоо энэ өнөөдөр гадаад харилцааны сайд бол энийг үл хэлээ анхаарч ажиллаж байгаа. Тийм ч учраас бол одоо гадаад хэргийн яам Монгол улсын гадаад харилцааны тухай хууль гэж. За уул нь бол энэ үл яг өмнө нь зүгээр Монгол улсын гадаад харилцааны тийм гадаад бодлогын нэгдсэн зохицуулалтын тухай хууль байлгая гэсэн баднаас бол одоо боловсруулад одоо өргөн барьцсан байж байгаа шилсийн газар ороод үнцэнтэй дэмж. Тэгэхээр энэ нь юуг зохицуулах гээд байна вэ гэхээр ерөөсөө л төрөүний өөрийн чинь хэлдэг тийм ээ. Эсвэл аймаг болгоно л одоо гадагшаага дурдураараа гарддаг. За яг хуу гарч болох юм чинь шууд харилцаа гээд нэг хэсэг бид нар бол одоо 2000 оны ихэр бол нэг эсвэл ярьдаг байлаа шүү дээ дэмждэг байлаа. Тэгэхээр тэрийг бид нар яаж зохицуулах хэвээр гэхээр ерөөсөн тэр аймгийн одоо гадаад харилцаа гэдэг юм аймгийн удирдлага гэдэг юм сумын удирдлага бол ийм харилцаа нэг иймэрхүү хэлхээ холбоод огтой гэхийнхээ өмнө л ерөнхийдөө энэ Монгол улсын гадаад харилцааны салбарыг одоо бас ерөнхийд нь бодлого явуулж байгаа энэ зангиж байгаа газраасаа ямар нэгэн байдлаар дуулгаж өвшөөрөл авч ингэж л явах хэрэгтэй. Нэг л үгээр л явж явах хэрэгтэй. Монгол улсын гадаад харилцаа гэдэг нь нэг л амаар явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхгүй л одоо Монгол улсын ерөнхийлөгч нэг ярьдаг, ерөнхий сайд нэг ярьд, сайд нэг ярьд, их хурлын гишүүд бүр өөрсөөснийхөр ингээ ярих юм бол бид нар чинь 70 80 юу явах болно шүү дээ. Тийм. Гадны зарчим. Тийм. Тэгэхээр энэ зарчмын хаяг үг тогтоож авах хэрэгтэй. Одоо тогтсон байх хэрэгтэй. Тэрнийгээ дагаад мэдээж хэрэг өнөөдөр ардчилсан нийгэмд бол гадаад харилцааны салбарт нөгөө одоо их орчин үеийн хэллэгээр бол тоглогчдын тав бол олон болсон шүү дээ. Тийм олон болж байгаа бүр сайн. Энийг бол би муу зүйл гэж ерөөс боддоггүй. Тоглогч олон байх тусмаа тоглоомын дүрм нэг байх шүү дээ. Тэгэхгүй тоглогч болгон өөрийнхөө дүрмээр тоглол харин тий. Сүүлдээ тэр тоглоом биш шоглоом болохыг үгүйсгэхгүй. Тийм учраас одоо энэ гадаад бодлогын нэгдсэн зохицуулалтын тухай хүчин чармайлт тавьж байгаа хууль гаргая гэж ярьж байгаа. Энийг бол манай одоо төр засаг их хурд бол сайн ойлгож байгаа гэж би бол одоо хувьдаа бол маш хэтгэлтэй байгаа. Энэ асуудлыг их сайхан дэмжиж энэ хуулийн төргөн гаргаад өгөөсэй гэж дотроо одоо хөөсч. За энэ салбарт олон жил ажиллаж явсан хүний хувьд бол бараг залбирч байгаа гэж хэлж болох. Гэтэ та нарын үгийг авч сонсхойлгүй дээ. Тийм яг нь бол энэ өнөөдөр бол одоо яг хоёр төрлийн хуулийг бол бид нар тийм ээ боловсронгуй болгоо шинжлэх нэмэлт өөрчлөлт оруулъя гэж явж байгаа. Нэг нь гадаад бодлогын дипломат албаны тухай хууль гэж байгаа. Нөгөөх нь энэ гадаад бодлогын нэгдсэн зохицуулалт үү одоо гадаад харилцааны хууль гэсэн ийм нэрээр одоо дэш өргөн байна. Тэгэхээр бол энэ хуулийн төслүүдээр бол одоо бас нэг хоёр жил бид нар тийм ээ өөх одоо төвшин дүүл янз бүрийн байдлаар санаа оноо авах хилэлцүүлэх ийм ажлууд хийлээ. За тэрний зэрэгцээ бол одоо бол өргөн барьцчаад байгаа юм уу? Өргөн барьцгаа засгийн газараар орчгоод нэг нь үл их хурд өргөн баригдсан байна. Тэгэхдээ Монгол улс одоо манай элчин сайд дэрийн гүлэв гэхдээ одоо бас энэ гадаад харилцааны салбарын төрийн бус байгууллага гэдэг үүднээсээ бол бид нар өөрсдийнхөө саналаа тий өгсөн тийм ээ. Одоо ямар ямар санаа авах гэдэг гадэвшүүлээд ингээ бас тэр боловсруулалт нь бол орсон зүйл байгаа л да тий. За ямар ч тий гадаад бодлого нэгдмэл байх тухай асуудал ерөөсөн гадаад харилцаа униформ буюу нэг хэлбэртэй нэг л газраас шийддэг байх гэсэн үг бас биш юм аа. Арей өөр асуудал юм байна. Мэдээч хэрэг
төрийн захиргааны төв байгууллагын одоо хийдэг тодорхой функц тэр ялгаа бол ойлгомжтой. А дипломат алба гэдэг бол үндсэндээ төр хоорондын харилцааг барьж хөгжүүлж явдаг одоо ийм алба гэдэг нь бол ойлгомжтой. Гэлээ гэхдээ нийтийн гадаад бодлого маань өөрөө нэг тодорхой зорилгод, нэг тодорхой зарчимд баригдаж байх ёстой. Гэтэл тэр бол хаанаа ямар ч төвшөнд бүр дээрээсээ аваад доор хүртэлх төвшөндөө алдагдаад байна гэд бид үй үй болоод дандаа ярьдаг. Тий. Засгийн газрын тогтоол, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо зөвлөмж энэ төргээл байсгээд нэг 3-4 жил болоод гараад байсан сүүлийн 20 жилийн турш тий байсан. Ингээд энэ одоо олон гарч байсан заавар, чиглэл, зөвлөмж, тогтоол нэг хэсэг биелж байгаа юм шиг байсан мөртлөө маргааш нь мартагдаад явдаг одоо ийм байдал өрөөсөө тасрахгүй байна. Тийм учраас гадаад харилцааны нэгдмэл байдлыг хангахад чиглэсэн ерөөсөн хууль гаргая. Харин тий, за би энэ тий асуудал гарсан юм. Ер нь бол энэ юм хууль гаргахгүй бол ер нь болохгүй нэ гэдэг бол олон одоо удаа тодорхой жишээгээр одоо харагдсан эдлээ. Би нэг жишээ ярьцгаад байгаа юм жишээ. За. Тий. За одоо бараг л одоо үлгэр болгож одоо би зарим залуучуудад яамныхандаа бусад одоо энэ орн нутгийнхэн тэнтер ярьдаг болчихсон нэг юм жишээ байгаа. Яг тодорхой хэлэхгүй л дээ. Манай хэл орчмын хэл одоо урагшаага хэл залгадаг нэг аймгийн нэг сумын дарга засаг дарга тийм ээ. Өвөр Монголын нэг хошуунд очоод тэгээд тэр хошуу манай сум хоёрын хоорондын найрамдал хамтын ажиллагааны тухай гэрээ гэсэн ийм баримт бичиг тэр боловсруулаад тийм ээ. Тэгээ хятад дээр үйлдээд тэгээ трийг гарын үсэг зураад тамглаад аваад ирсэн явж байгаа байхгүй юу? Тий, одоо хараа. Тий. Олон улсын эрхцөөний хувьд гэрээ гэдэг бол их том одоо уулын нэртэй англилтай тогтчихсон одоо юм шүү дээ. Тэгтэл хоёр сум хошуу хоёрын хооронд найрамдал хамтын ажиллагааны тухай гэрээ гэж. Тэгээ тэр дотор одоо хоёр ард түмний хооронд одоо харилцааг одоо хөгжүүлнэ гэж байх шиг одоо тийм ээ. Одоо худалдаа эдийн засгийг одоо хэмжээшгүй одоо өндөр түвшин тавиач тавинаач гэж байх шиг одоо ийм юм хийчихэд ирж байхад одоо бид одоо зохицуулахгүй бол болохгүй нэ гэдэг нь одоо одоо харагдаад байгаа юм шүү дээ. Тий. Тэгэхээр манайхан болвол хувь хүн хоорондын харилцаа, хүмүүнлэгийн харилцаа, бусад одоо бүх салбарын харилцаа зохих төвшөндөө бүх одоо оролцогчдын хооронд чөлөөтэй явахыг хизээж үгүйсгэсэн тийм юм байхгүй. Гэхдээ тэр нэг тодорхой төвшөндөө тодорхой субъектүүдийн хоорондын харилцаа гэдэг чинь өөрөө олон улсын хэмжээнд дэг жаягтай тодорхой рамктай байдгийм гэдгийг л одоо олж мэдэж тэр нь хаана байна вэ гэдгийг ядахтай асуудаг болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ бол яг би ч одоо ерөнхийдөө тийм нэг улс төрийн юмруу яачих гэдэг юм. Тэгэхээр энэ тухайн засаг захиргаа одоо аймагуудын засаг даргал гэхэд улс төрийн сонголтоор яаж байгаа улсууд шүү дээ. Тэдний мэдлэг. Ингэхээр энэ дипломат харилцааны тухай, дипломат албаны тухай юм гэдэг бол яалтчгүй ингээд ийм байдлаар хүмүүст өөртөө мэдчих хэвээр ойлгочих хэвээр зарчмын мэдчих хэвээр ийм юмруу л яваад байна л та. А одоо ингэж хэлсний учир юу вэ гэвэл би одоо нэлээд хэдэн сарын өмнө баха төвийг саях үзлийн тухай нэг одоо гадаад харилцааны яманд ажилладаг нэг хүнтэй ярилцлага хийсэн. Тэгсэн ерөөсөө энэ төвийг саях үзэл гэдгийг бас хоёр талцчлаа. Лавл бодлого боловсруулж байгаа хүмүүсийн хувьд эн дээр та нарын сандлыг сонсох гэсэн. Саналч гэж дээ та нарын үзэл бодлыг. Яагаад ингэж бас л ингэж таачих вэ? Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч өнгөрсөн тийм ээ. Монгол улс байнгын төвийг сахих ийм статустай болно гэдэг ийм санаачлагыг бид дэвшүүлчлээ тийм ээ. За тэгэхдээ бол одоо тэгээд олон нийтийн олон улсын тавцанд ч гэсэн нүбийн чуулган дээр үгүйлэхтэй мөн үнийг ам бол бас мэдгдсэн. Тэгэхээр бол ерөөсөө
яг хоо төвийг сахинаа гэдэг асуудал бол байж болно хоо тийм ээ. Ер нь Монгол улсын гадаад бодлого гэдэг чинь ерөнхийдөө бол бас л төвийг сах одоо тийм ээ. Олон толгоурт гадаад бодлого гэсэн ийм л үндсэн зарчимтай явж ирсэн. А гэхдээ яг энэ нэр томьёог өгч тунхлахын тулд бол ер нь л өмнө нь бас зүгээр яг хоо цаг хугацааны хувьд жоохон яарсан байж болох талтай. Эхний одоо санаачлагыг дэвшүүлэхтэй. Төвнийхөө өмнө л ерөөсөө эрдэмнийхэн донд байдаг юм уу эсвэл одоо мэрэгжлийн хүмүүсийн донд байдаг юм уу эрдэмтэд судлаачдын донд эхлээд ярилцлах хэлэлцүүлгээ хийчихэд аа тэгээд дээр нь одоо Монгол улсынхаа одоо тийм ээ хууль гарах ёстой байвал одоо хуулийнхаа одоо юуг төслийг боловсруулад одоо их хурлынхаа төвшөнд бас ярьдсан үүнийхээ дараа харин одоо ингээд бүр яг дэлхийн нийтэд зарлаад ингээд явах байсан тал байж магадгүй тийм ээ. Тийм учраас бол одоо бас нөгөө босод гадаад орнууд маань ялангуяа одоо манай төвийг сах бодлогыг энэ тэргүүн дэмжих ёстой өмнөд хойд хоёр хөрш маань одоо бас ингээд харцансан гэдэг юм уу одоо манай төр засгийн хууль ямар шоу хууль гарч ирэхин тэрий чинь бас харъя гэсэн иймэрхүү хандлага илэрхийлэх тал байх шиг байна л да. Тэгэхээр ерөөсөө л миний хэлэх гээд байгаа санаа бол юу гэхээр ерөөсөө л бид нар ер нь эхнээд ерөөсөө л одоо тэрүүнд бас нэг элчин сайдыг томилох дээр ингээл бас нэг нууцын хэмжээнд явж байгаа л тийм ээ олон улсын чинь тогтсон практикийн дагуу ингээд явах ёстой зүйл дээр одоо бас зарим хүмүүсийн зүгээс одоо яатсан байж болох юм зэрэг жоохон яарсан гээд. Уу тэгээд одоо элчин сайдыг томилох гэдэг чинь би тэгтээ эргээд энэ яриаг бүр ингээд замаас нь гаргах гэж байгаа юм шиг элчин сайдыг томилох гэдэг чинь бол нууцын хэмжээнд одоо нэвтрүүлэг эхлэхээс үүн ярьж исэн байтугай улсын хурлаар батлаад та бүхнээс чинь улсын хурлын гишүүд баахан асуулт асуугаад тэгээд тэрийг телевизээр шууд дамжуулаад тэгчхэр тэнд ямар нууц юм байгаа. Тэгэд энэ зарчим ерөөсөө тэгээд хэвэл мэдээлэлтэйг хамтраад бид нэр чинь алдчихад байгаа юм шүү. Тэгээд нууцтай гол нь байгаа юм бишээ. Тэр процедурын хувьд хэм бол засал задруулах юм бол манай энэ хууль дүрм журмд одоо байна гэж би хараад байгаа юм. Тий. Өөрөөр хэлбэл эцсийн эцэст энэ бүх одоо шат дамжилгаар гараад ингэчхэд их хурл одоо батлаад 95% гинүү 78% гинүү нэг нөхрийг батлаад ингээд гаргачихж байгаа юм л да. Тий. Тэр нь нөгөө талд болохоор нөгөө талыг хангалттай хүндэтгэхгүй байна гэсэн сэтгэл төрүүлхүүц болоод байгаа байхгүй юу? Одоо элчин сайд дээр авч суулгах гэж байгаа улс. Тий. Тий. Өөрөөр хэлбэл байна шүү дээ. Би энэ хүнийг томилё томилчглоо биш тийм ээ манайх одоо зөвшөөрсөн хууль одоо бараг л одоо тогтоол гаргаад баталчихсан би энэ үнийг танаа томилно биш томилж болох уу гэж асуудаг байхгүй өөрөөр хэлбэл агэр маань авдаг байхгүй юу энэ хэлхээ сайд та тий би төрөө төлөөлөөд энэ хүнийг томилж байна гэж ингэж томилмоор байна гэж эхлээд асуудаг юм. Тэгэхээр нөгөөх нь оо зөвшөөрч байна болж байна гэ хариу өгдөг байхгүй юу? Тэрний дараа томилдог байхгүй юу? Тэгэхээр манайх бол ягаачгүй айласаа асуухгүй томилчиход байдаг. Олон улсын практик дээр бол тэрнд хариу өгөхгүй ч байж болно. Томлох томлохыг одоо дургуйч байж болно. Өөрөөр хэлбэл тэр хоёр улсын харилцаа хувь хүний харилцаанд ч байж мэднэ. Хоёр улсын харилцаанд энэ хүний одоо томилоод ажилуулах гэж байгаа хүн ямар хувь нэмэр оруулах вэ? Чадах уу? Ээрэг үү? Сөрөг үү? Гэт олон талаас нь дэнслээд үзэж олно. А эсвэл магадгүй одоо хоёр систем ноёрхож байх үед ялангуяа их хурцаа тавигдчихсэн. Өмнө нь тухайн улс оронд очиж одоо үл өгөх үйл ажиллагаа явуулж байхыг бас өгөхгүй шүү дээ. Тэд нар ч нь бол цаатал нөгөө тал ч нь бол тэр хүнийг огт мэдэхгүй дээ биш. Ирээд за энэ хүн иймэрхүү юм хийчихэд явчлаа шүү гэдгийг сигнал авцсан байж байгаа шүү дээ. Мэддэг газар нь мэдээд сууж байгаа. А гэтэл Монгол улсын ерөнхийлөгчийн нэрийн өмнөөс миний хэлж байгаа, хийж байгаа үйл болгоныг над миний хийж байгаа зүйлтэй адилхан авч үзээрэй энэ хүнийг гэд ингээд маш одоо итгэмжлэгч явах бичг гэдэг нэртэй одоо дээд зэргийн одоо эрх одоо хаан Чингис хааны үед бол алтан гэрэгээ өгөөд явуулж байсан байх шүү дээ. Гэрэгээ гэж өгөөд энийг одоо үзсэн хүн газар хаан хаанч байсан заавал тусал
хэрвээ туслахгүй бол айх тун гэсэн мэг та өгтөөсөн гэж байгаа тийм ээ. Тэгээ одоо бол айх тун гэж хэлэхгүй л дээ. Тэгэхээр тэр хүн магадгүй хурж ирээд тийм их өндөр эрхтэй болчиход бас болох болохгүй юм уу? Улсын эрх шигт нийцтэй нийцгүй ажил үйл ажиллагаа өөрөө явуулах ч юм уу? Эсвэл элчин сайд юм удирдах тийм хийх ч юм уу? Тийм одоо сэжиг тийм таамаг байх юм бол тухайн орн чинь бол зөвшөөрөхгүй тэгээ таг болчих нь тийм зөвшөөрөхгүй гэж ер нь үндсэндээ хилдэггүй. Ягаад гэвэл зөвшөөрөхгүй байгаагаа илэрхийлэх арга нь бол удаан хугацаанд хариу өгдөг. Хариу өгөхгүй байгаад байдаг. Бас тийм тохиолдол байдгүй. Тэгэхээр энэ бол нэг тийм тохиромжтой биш байгаа юм байна. Гэт дараагийн хүний санал болгодог. Гэтэл манайхан тэгдэг. Ийм зарчим байгаа байхгүй юу? Тэгэхдээ зэрэг манайх бол одоо яг үүдээ нөгөө дэлхийн хоёр ертөнцид тоогдоод одоо юм үйл суртал одоо дайсан манайхан гэдэг шиг ойлголттой байх үед бол бүрж хорц байж тэр асуудал. Одоо бол бүгдээрээ одоо сайхан гарчсан. Би нэг өргөн дэлгэр сайхан ойлгодог дэлхийг бол баачд гэсэн ийм одоо орчинд бол миний сонгоод энэ хүн сайн ажиллана чадна гэдэг хүнийг бол нөгөө тал маань хүлэн авахгүй байх үндслэл байхгүй ахал гэж итгэж байгаа хэрэг байх л да гэж би одоо хар ухаанаар өнгөцлөлаас нь болж байгаа. Тий. Энэ дотор бол үйл ажиллагааны үйл явдлын нарийн тем процесс байд юм байна. А манайх бол энэ дээр бүдүүлэгдүү алдаа гаргад юм байна гэд би ойлгочих болохгүй. Яг нь ер нь бол ийм юм шиг байгаа. Ер нь хуучин бол яг тэр хуучин одоо олон улсын зарчмаар нь явдаг байсан. Тэр хүн тухайн орноос агерман уу бас өмнө хитрхи ил тод хөвлөлт мэдээлэл ерөөсөөл ил тод хөвлөлтээр төрүүлж зарладаг л болсноос л энэ. Гэхдээс бол яг ер нь бусад орны практикч гэсэн ерөнхийдөө бол одоо жишээ нь одоо тэргийн яам нь байдаг юм Америк гэхт бол одоо тийм ээ тэрийн департаментаас нь бол одоо тэр орн тэр хүнийг элчин сайдаар тавина гэдгийг бол ингээд дэш нь нэрийн дэвшүүлээд тэгээ ерөнхийлөгчдөөс ерөнхийлөгчд өргөн барихаас өмнө сенатынхаа байнга ороогоор хилцдэг. Тэрвэл тэр болтол бол хэвлэлэрүүл ерөөсөө л гардаг байх шүү дээ. Ерөөсөө тэгэл ерөөсөө сенатор дэмжигдээ тэр хүн ингээд хилцүүлэгт ороод гараад ерөнхийлөгчийнхаа үндсэндээ юуг авчлаа зөвшөөрөл авлаа. За энэ хүнийг томилж болж ийн гингүүт агрима асуудаг. За тэрний дараа л одоо бид нар мэдгэж эхэлдэг шүү дээ. Ерөөсөө тийм ээ. Мэдгэдэг зарлаа л ингээд явна шүү дээ. А тэгэхгүй болохоор ч манайх ингээд тэрхи ил тод ерөөсөө л бүх процесс эхнээс нь ил тод байх хэрэгтэй гэж хэвлэлийнх нар ингээд ангуч нөгөө гадныхын чинь бүгдийн эхнээс нь одоо ерөөсөө л бүгдийг мэдээлээ гэж байна. Өөрөстэйг дотор бүгдийн шүүж тунгааж яриад энэ хүн тэнд тохирохгүй юу гэж яриад л тий. Хоёр дугаарт нь шүү дээ. Нэг одоо харамсалтай ч гэж хэлж болохоор юм ажиглагдж байгаа. Тэрний үг гэхээр за хүний томлоод ингээд одоо хурлаар оруулаад асуугаад байцаагаад санд хураагаад ингэдэм байж манай улсын дотоод хэргийн байж гэж бодъё. За. Тэ мэ? Гэтэл тухайн хүнийг их хурл дээр унагчихаа. Унагсан тохиолдол одоо миний л мэдхээр 2-3 хүн удаа гарч ирсэн. Өөрөөр хэлбэл 50-аас дээш хувийн санал авч чадахгүйгээр ерөнхийлөгчийн томгийн газараас оруулсан хүн их хурл дээр дэмжлэг авч чадаагүй байхгүй. Тэгэхээр нь яадаг вэ гэхээр энэ бол та нараас юу яасан юм бишээ. Одоо томлох зөвшөөрөл авах гэсэн юм бишээ. Зөвшөлдсөж саналаа танилцуулж байгаа маа гэсэн маягаар нөгөө хүн сөрөвнө томлоод явуулчихдаг. Энэ бол нөгөө цаа талд нь нөгөө улс нь хараад байж хад энэ хүн чинь их хурлаанд дээрээ дэмжлэг аваагүй хүн байна. Тийм үү? Ингээд одоо энэ дотроо дэмжлэг аваагүй хүнийг л манайд одоо ингээд томлуулчихлаа. Ирүүлчлээ гэдэг ийм юм харагдах учраас ялангуяа тэр санал хураадаг. За тэгээд их хурл дээр яг та зэрэг за та одоо Италид очоод энэ ойрын 4 жилд юу хийе гэж бодож जैन. Яа гэж бодож जैन гэдэг 70 бочирхайгийн тоочулж хаад явуулж байгаа. Тэгэхээр нөгөө улсууд чинь ирэх ирээд ажиллах хамаг програмын урчлаад мэдчихсэн тэрний эсрэг юм хийх үү, дагуулж юм хийх үү, бүгдийг олсруулах байлгүй дий гэж би заримдаа боддог байхгүй. Тэгээ тэр энэ арга хэлбэр нэг жаахан одоо боловсронгуй болгоочтой л болцсон зүйл байгаа. Тийм ч бас хууль хэрэгтэй гэдэг. Тэгэл ерөөсөө хуульчилж өгөөл явахгүй. Тэгээ ер нь яг би зүгээр нэг сонин жишээл хэлээ л да тийм ээ энэ дипломат
алууны тийм ээ энэ дэлхийн түүхийг ингээд арж явахт бол ерөөсөө энэ агрима асуух тийм ээ элчин сайдыг томилно гэдэг үл тийм ээ үүр дээр үеэс одоо ингээд уламжлаад огтцсон том ёс жийг байхгүй юу тийм тэгээ ер нь бол одоо төрөнд бид нар ярьлаа агрима асуугаад хариу өгөх үе яах вэ гэж тэгэхээр ерөөсөө дэлхийн түвэнд 2 3 удаал хариу өгөөгүй тохиолдол байсан юм байл тэрний ягаад ч юм нэг нь бас манайтай холбоо гэдгийг жишээ нь одоо зөвлөлт толгойт ус молотовыг одоо тэргийн хадааж бүтлийн яамны сайдаас бунгуут нэтерландд элчин сайдаар томилгийгээд агрима асуусан өгөөгүй тэгээд манай жишээ нь элчин сайдаар ажиллаж байлаа шүү дээ тийм ээ жишээ нь энэ үлрээс 2 3 хон л одоо жишээ байдаг юм гэсэн тэгснээс бол ерөөсөө л мэдээ дипломат харилцаатай орнууд л хоорондоо элчин сайдараа солилцсон тийм учраас бол харилцааны асуудлыг бодоод бол зөвшөөрөхгүй байх тохиолдол бүр дун ховор нэвтрүүлгийн маань цаг дуусч байна. Тэгэхээр би ингэж бодлоо. Ерөөсөө энэ бид нар өнөөдөр монголчууд дэлхийд танигдаж байна. Монголын туршлагыг дэлхий авахар шийдэж байна. Бид үүгээрээ их өөр юм байна гэж ингэж их ярьдаг болсон уу? Нэрээ их нэр их хичээж нэрээ сайхан авч явах гэж ингэдэг уу? Тэгээ энэ тохиолдолд бид нар өнөөдөр дипломат албаны тухай бас нарийн ширийн байж болох энэ асуудлыг бас ингэж ярих нь зүйтэй юм гэж бодлоо. Бидний яриа бас энэ тэртээ тэргүй Монгол хүн одоо хөлн хүрээгүй дэлхийн өнцөг болон байхгүй болчлоо шүү дээ. Одоо цагаач гинэ дөрөвч гинэ Монгол хүн болгон хаа сайгүй амьдарч байна. Энэ тохиолдолд бид нэр энэ агуулгыг өөрөөр харж сонирхолтой энэ дипломат албаны сонин сайхан түүхийг одоо энэ 105 жил гэдэг чинь урт хугацаа шүү дээ. Энэ түүхийг бас энэ жилийн хугацаанд ярилцаж үзэгч олонтойгоо хуваалцъя гэж бодлоо. Тэм учраас яриа яг дуусаагүй юм шиг ингэж ярилцлага өндөрч өндөрлөе гэж бодлоо. Та бүхэнд баярлалаа. За баярлалаа. За их баярлалаа. Цаг үеийн бодлол нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөө анхаарал үзүүлэгчтэй баярлалаа. Сайхан амраарай.